Иргэдийн өвч төрийн үйлчилгээ авахын тулд автоцмын төвжирэл цаг хугацаа алдах, олон байгууллагын хооронд явах албан тушаалтнуудын хүнд суртал шатдамжлагтаа тулгархаас эхлээд элдв бэрхшээл үүсдэг. Ийм байдлыг халахд цахим шилжилтийн бодлого чиглэнэ гэж Улсын хурлын инновац цахим бодлогын байнгын хорооны удирдлага болон төрийн захиргааны албаны удирдлагууд тайлбарлаж байна. Харилцаа холбоо мэдээлэл технологийн газрын удирдлагын тайлбараас үзвэл төрийн байгууллагуудын цахим шилжилтийг үе шаттайгаар хийх юм. Эхний ээлжинд бол бид нэр энэ жилдээ багтаагаад одоо иргэдийн шаардлагатай байдаг бүх мэдээллүүдийг бүх одоо үйлчлэгээнүүдийг цахимжуулаад ирнэ. Тэгэхээр энэ бол эхний том алхам. Судалгаагаар бол төрийн захиргааны төв байгууллагууд өдөр бүр 250 мянган хуудас цаас ашиглаж байгаа юм. Тиймээс төрийн захиргааны байгууллагуудын цаасны хэрэглээг багасгаж цахим үйлчилгээнд шилжнэ гэсэн тайлбарыг засгийн газрын хэрэглэх газрын удирдлагын төлөөлөл өгч байна. Засгийн газрын хэрэглэх газрын хувьд холбогдох системийг нэвтрүүлсэн боловч одоогоор төрийн байгууллагуудын хооронд цахим албан бичгийн солилцоо бүрэн хийгдэж чадахгүй хязгаарлагдмал байна. Засгийн газрын хэрэглэх газартай 13 яам одоо энэ системийг ашиглаж одоо мэдээлэлээ солих боломж нь бол бүрдсэн байдаг. Тэгтэл босод одоо орон нутгийн захиргааны байгууллага болон агентлаг мөн дүнжлэх улсын хурлын харьяа байгууллагууд маань энэ системд холбогдоогүй байна. За харин яамд болон төрийн байгууллагууд өнгөрсөн хугацаанд зарим үйлчилгээгээ цахим систем шилжүүлсэн хэдий ч мэдээлэл технологийн төв байгуулах замаар үр дүн багатай бүтэц оронтойг бий болгосон. Хувийн хөвшил болоод манай програм хангамж компаниуд өөрсдөө маш өндөр түвшинд очсон. Тэгэхээр энэ компаниудаа үүрэг хариуцлага нэгтгүүлээд нээлттэй тендер сонгон шалгуултын зарлаад тэгээд тэр хувийн компаниудаараа энэ ажлыг хийх ёстой байхгүй. Одоогоор улсын хэмжээнд 25 мянга гаруй иргэн болон төрийн албан хаагч тоон гарын үсгийг хэрэгжилж байна. Цаашид тоон гарын үсгийн хэрэглээг дэмжих бодлогыг хэрэгжүүлнэ гэсэн чиглэлтэй байна. Тоон гарын үсгийг хэрэгэлснээр цаасан суйртаа баримт бичиггүй болох нөхцөл боломж бүрдэнэ гэж албаныхан үзэж байна. Улсын хурлын намрын чуулгын эхлэхээс өмнө гишүүд тойрогт ажиллаж байна. За улсын хурлын гишүүн